Социалист нийгмийн цэргийн дурсамж. Социалист үед Орос цэргүүд 8 дугаар сард дулаан хувцсандаа ороод пөнийсэн юмнууд явах. Монгол цэргүүд биднийг дарганаар мэдээж гүрэлгчихсэн. Хуучин цэргүүд майкын дээр давхарлаж өмсөх боловч жагсаалын үзлэг хаачихав. Карантин дээр Гэлэгбаатар нүхэнд нүцгэн суухаар би дээр нь хувцастай манахаар шийтгүүллээ. Тэр шөнийн хэрлэнгийн чийгтэй жавар гэж юу хөв? Ер нь хөлтгнэ. Би галтгоороо явлаа. Тэр нь гадаа хээр талтал та. Оны 2 зэрэг хоньны толгой чанаад гаргаж байна. Хуйхайг нь хуу татаж зомлож аваад бит хоёр халуун юм өмхөлж ам ороод өглөө болтол тэслээ. Намайг явсан хооронд төрөөч нар нэг зэргийг нөхрөө явуулжээ. Нөгөө нөхөр маань очиод Эрдэнэ алга галзуух руу явсан гэж Гэлэгбаатар нь хэлж байна гэж ховлжээ. Хэрв тэгж ховлоогүй бол төрөөч нар бит хоёрыг осгож өгнө гэж айгаад нүхнээс гаргах байсан байх. Тэр намар Улаанбаатар гарнизоны комендантын сахилгад нэг зэрэг осгож өгөхдөө өглөө болтол хангинтал дуулсан гэдэг хөөрхий. Хожим тэр ховчийг манай оны нэг зэрэг ална гэд байдаг байсан. Бөөр хожим манер ялгүй хэрэгээр нэг жилийн ял авч хар айргийн шоронд байхдаа бас хов зөөгөөд хоригдлуудад алварсан байдаг. Цэрэг шорон хоёрт ялгүй хов амны үнэтэй нь ганц Монголын ёс биш. Дашранд Америк цэргүүд дургу өрсөн төрөөч нараа хорлох, алах олон аргатай байдаг. Наад зах нь гуталд нь юм хийн. Тиймээс баг дарганаар нь өглөө гутлаас ихсэрч үздэг заншилтай. Америкийн нэгдсэн улсын тэнгисийн явган цэргийн бэлтгэлийн тухай номыг зөвлөлт холбоот улсад орчуулсныг олж унссан. Орчуулсан нь Америк цэргийг ямар муухай харгас аргаар бэлтгэдгийг харуулах гэсэн үзэл сурталын арга хэмжээ. Гэвч бид тэднээс дутуугүй бэлтгэлтэй байв. Одоо манай онцгойгийнхан тэднээс бас биднээс илүү бэлтгэгдсэн байх ёстой. 1967 оны 100 намар өвлийн ер бусын хүйтэн нь чухам мөхөө дээр тэнгэр Хятад Монголын зэвсэгт мөргөлдөөнөөс аварсан явдал гэж одоо ч бодож байна. Октябрийн 50 жилийн ойгоор манай батальоны баярын бараад Чобилсон хотод болов. Өглөөгөөр нүдгөө цасан шуурга тавив. Хүйтэн гэж онцгой. Бид хувааран байраа барьж арай дуусаагүй тул хөлдөө майхандаа байж өлчрийн туйл болсон боловч тэр өдрийн хүйтэнд жичирч байлаа. 1941 оны үл Москва орчимд ер бусын их хүйтэрсэн германчуудыг зэвсэг техниктэй нь хөлдөөж Москваг аварсан гэдэг. 1968 оны үл Дамааны арлын тулгаралт болсон бөгөөд Хятад цэргүүд цасан дээр дэвсэх сүрлэн дэвсгэртэй байжээ. Манай батальон өндөржүүлсэн бэлэн байдалд орж хэрлэнгийн хөвөөний ганг жалгуудын гүн цасан хонгорын доогуур нүх ухаж байрлаж байв. Одоо бүгд найрамдах Хятад ард улс цэргээ цасан дотор нүцгэн хөвтүүлж чирэгжүүлж байна. Хаашаа байлдах бэлтгэл вэ гэмээр. Ингэж байтал манай ротын дарга Гэдгэр хэмээх намсраа Улаанбаатарт төрийн хүндэт харуулын захирлаар томилогдов. Хожим тэндээ нэг алдаа гаргаад халагдсан боловч ерг ялалтсан офицер байв. Шин тогтолцооны эхэнд намайг баггүй дарга болсныг сонсоод орж ирсэн. Нэг муу москвичтэй бензин их арга байна уу гэсэн. Бензин хамгийн ховор тэр жилүүдэд бензинтэй ганц хүн нь би байлаа л та. Мөнөх хав хэмээх ахлах дэслэгч чимэд манай ротын даргаар ирнэ гэсэн сураг сонсдов. Үүнийг сонсон гут ротын хал цэргүүд түргхэн ирээсэ дарж өгнө гэж төлөвлөд байв. Тэдэнд өгөхөөс бусдыг үзүүлсэн нь мань хүн юмсан ч. Яах нь харж л бай гэсэн спортын сонирхол шин цэрэг бидэнд байлаа. Тэгээд үнэхээр дарчихсан юм шүү. Ердөөл бослого байсан. Ротын захирагчийн эсрэг хал цэргүүдийн бослого. Ямар ч команд тушаал биелүүлэхгүй болчихсон. Жишээ нь нэг хал цэргийн үсийг авахулна гэж хэдэн өдрийн дайн болно. Зодтоллоо гэд хэдэн үнэтэй хичнээн хугацаанд зодтолдох юм. Сахилгад хийн гэхээр сахилгач нь жаргалын ордон байхгүй юу? Тэр үеийн Болгарийн жуур татаж Орос вафл идий гэвэл сахилгад суун. Он жавууд яаж игээд хамгийн ховор зэврийг олоод сахилгад нэвтрүүлнэ. 6 төгрөгийн цалинтай бид яаж олдог байсан юм бөө мэд. Тэр үед ар гэрээс эргэлт ирнэ гэж огт мэддэггүй байсан. 3 жил болоход дорнодын партизан өвгөнл хүүгээ эргэж ирсэн нь батальон даярах ганц тохиолдол. 1970-аад оны үед л 90 өвдөг нийлэх шахсан хөгшчүүд зүүн баян руу шуудаатай юм чирээд явдаг болсон.
Манай батальоны дарга гэвэл 2 дайнд оролцсон байтагт байлдсан дэд хурандаа Сингэ. Цэргүүд бид эцгээ гэж үнэн санаанаасаа хэлдэг байсан. Цэргээ өмөөрөхдөө Батлан хамгаалахын сайд Лавгсөрөн генералтай ч үцдэг хүн байв. Манай батальонд зөвлөлтийн цэргийн зөвлөх дэд хурандаа Соловьев байх. Батальон дарга болохоор энэ муу Орос манай хоол идж байж танай анги тэглээ инглээ гэж ярьдаг хог байгаа юм гэдгсэн. Манай штабын дарга хошууч дорд сүрэн их хатуу яхир хүн байв. Батальон захирагч амралтаа авсан агуур штабын дарга сахилгын шин шорон бүтээн байгуулав. Газар ухаж битүү цемент цутгаад дангинсан төмөр хаалга хийлгсэн. Гестапоч тийм шорон хийлгээгүй байх. Амьд амтанд арай агтсан зүйл байв. Сингэ дэд хурандаа мэдээж дургуутсан боловч цэргүүд нэг арга олох үз гэж утсан байх. Хэсэг хугацааны дараа манай ротын харуулын ээлжирлээ. Сахилга маань харуулын объектуудын нэг л дээ. Нэг онжаваа зориуд сахилгад суулглаа. Сахилгын харуул нь бас онжавууд байх юм. Төмрийн хөрөө энэ тэрийг бэлтгэлээ. Суусан хүн маань шөндөө хаалганы олон нугасыг тас хөрөөдөж унах ёстой. Маш хүнд бараг боломжгүй зүйл байв. Гэхдээ амтсан. Маргааш нь бүх асуудал босох нь мэдээж. Гэхдээ сахилгад суусан хүн сууж л байсан, гараад алга болчихоогүй. Харуул цаг цагаар солигдохдоо шоронгоос нүд салхаагүй. Хаалга эвдэрсэн нь хүний хийж чадах ажил биш нэлт. Сахилгыг гүйдэлтэй газар байрснаас чөтгөрл ажилласан байх гэхээс өөр ялтай. Тэр шинд биш хуучин сахилгад бидний 3 цэрэг сууж таарсан удаатай. Би ихэд дорд сүрэн хошууштай барилцаж авсан хэрэг. Хотоос машлаа тэргүүтэй концерт Чойбелсэнд ирэх сурагтай байв. Нэг өдөр нөгөө хоёр маань хэлж байна. Өвгөн бит хоёр өнөө орой гараад ирье. Тэр концертыг үзмээр байна. Чи маргааш болохгүй юу? Тамхитай ирнэ хөө гэж. Өглөө басахад ирчихсэн л байсан. Тэгээд өдөр нь намайг сахилгаас гаргалаа. Сайдын шалгалт ойртсон тул таскаар шалгалтанд бэлтэг гэв. Гэвтэл Аюуш Баатрын орны бүтээлэг алуу болсон тухай бөөн сенсац тэгдэжээ. Манай батальонд бүгд найрамдах Монгол ард улсын баатар Лувсан цэрэнгийн Аюушийн дурсгал мөнх хадгалагдаж түүний ор 1-р ротод байх ба нэр нь оройн тоонд дурддагдана. Манай хоёр л туучихгүй та. Бодвол айлд 35 төгрөгөөр зарчихсан хэрэг. Нэг нь Онжав Палиг Чимбат гэх хүнд гар. Сүхбаатарын галсангийн нууц хөөгөж жилийн дараа мэдсэн хоёр хүний нэг нь би. Нөгөөх нь нэг оноор ах цэрэг Алтан май найд гэж бас л хүнд гар. Тэгсээр манай батальон зүүн баянд нүүж шилжин байрлах болов. Нүсэр ажил шүү дээ. 350 мотор хөдөлж байгаа юм. Замгүй газраар дайлан явах тул усны сав хэрэгтэй. Айлуудын 40 бетоныг хуу хамав. Би лав хоёрыг айлын гаднаас хоссон. Батальон ачаалаад эхлэх байранд гарлаа. Тэгтэл ямар нэг үйл явдал болж удаашраад замд гарч өгдөггүй. Юу болсон бэ гэвэл 3 цэрэг Чойбелсэнгийн төвд хүнсний дэлгүүрт ортол худалдагч касч нь байдаггүй. Харин касны юм уу сейф нь онгорхой байжээ. Мөнгийг шорт хийж хамаад л гарсан байна. 25,000 төгрөг. Цагтан сэргийлэх тэр чигээрээ хөдлөх нь мэдээж. Мань нөхдүүд гараад мөнгөө багцаагаар тоолж үтсэн байх ба түүнийг нэг хүн харснаар хэргийн эзэн нь тэр өдөр замдаа гарах манай батальон болох нь илэрхий юм. Нэгэнт нүүж буй учраас мөнгө аваад явж таарна. Чингээд эхлэх байранд гарсан батальоныг зогсоож нэгжлэг мөрдлөг явуулснаар мөнгийг тээврийн салааны жолооч чулууны машины кабины хаалганы завсраас олжээ. Чулуун бол хосгүй гайхамшигтай хөгжимчин зэрэг 5 зэмсэг дээр зэрэг тоглон шүү дээ. Одооны авиастнууд гэж юу ч биш. Залуучуудын ордны гол саксофончин манай батальонд байлаа. Саяхан болтол салбартаа тэргүүлж байсан 7 дугаар ганцны ахлах тогооч Бэндриа бид Онжавууд. Хүний нөөцийн хувьд манай батальонд дутуу юм ерөөс байгаагүй. Хулгайлсан мөнгийг нуухад тусалсан хэрэгээр чулуун 4 жилийн ял авсан. Бид хоёр нилээд дотн харилцаатай хүмүүс байв. Өвгөн чинь хорхийн даргын тэрэг барьж байгаа гэд хожим давхиж явсан. Хэргийн тухайд түүхнээ том хэрэг. Хорондоо генерал Лавгсөрөн Батлан хамгаалах яамны сайдаас болсон нэг шалтгаан энэ. Хожим миний би Монгол улс сэтгүүлийг эрхэлж байхдаа Жанжны дуртгал номоос Оросоор орчуулж нийтэлсэн удаатай.
1945 оны чөлөөлөлтөй анд Монголын армийн давшилтыг холбоотон гүрнүүтийн гэрээгээр Хятадын цагаан армиар хязгаарлан зогсоосныг ихэд харамсангүй өнгөөр дурссан бий. Бээжин хүртэл ганц өдрийн морин маршал үлдээд байсан даа гэж санаашран дурссан залуу жанжин Лаогсрон генерал манай ангид олон ирсэн. Жижигхэн онгоцоор ирнэ. Би нэг удаа тэр онгоцны мананд гарсан. Нэрт генерал Цог манай батальонд бараг 7 хоног тутам ирдэг. Тийм хүнд үе түүхэнд байв. Зүүн баянд байрласан анхны анги нь манай батальон. Наадмын өмнөхөн юм. Оройхон буудлаад майхан саваа босгож нэг их сайхан ордсаад яг оронгууд хорвоо оронгороо эргээд явчихв. Элсэн шуурганд хийсэн унаж болох бүхэн унлаа. Яаж ээж говцлаад мүлхэж гартал ерөөс нүд нээх арга алга. Агаар байхгүй, тасралтгүй хөвөлцөх элсний өтгөн урсгал. Унсан асрынхаа доогуур шургаад унтаад өгцгөөсөн. Над мэт алтай хүнд дорнодын тал гэж дасгад мөн ч хэцүү. Тэгээд дараа нь говийн угал зогтож байдаг. Батальон дахиад бүхнийг нээсэн барьж байгуулах ажил эхлэв. Элсээр шуурх нь 7 хоног алгасахгүй. Одоо харин цаг уурн өөрчлөгдсөн байдалтай. Гэтэл 10,000 зэрэг бүхий дивизээс ормоор үлдээгүйг би хэдэн жилийн өмнө харсан. Ротын дарга хар чимэд тэнд боогдуулаад очиж золгосон юм. Манай батальоны штаб хаана вэ гэсэн чинь овгор элс зааж байх юм. Батлан хамгаалахын шин сайд армийн генерал Батын дорж ирэх гин. Манай рот тэргүүний рот тул хүндэт харуулж жагсах үүрэг үргэлж оногдно. Тэр өдөр би гайтай юм шиг батальон жижүүрийн туслах байж таарав. Сайд нь яг хизээ юугаар яаж ирэхийг хэмэдлээ. Үдийн хоол өнгөрч байтал тэнгэрт гинт моторын дуу гарсанд харуул нэстэг тэрэг ойртон ирж байна. Нөгөө сайд нь гэж сэтгэлээ. Штаб мэдээгүй байдаг яачсан улс вэ гэж хараалаа. Бүх юм миний толгой дээр ирж байгаа аахгүй юу? Хав чимэд хал цэргүүдэд дарагдаад явсны дараа манай салаан дарга хар химээг чимэд ротын даргаар дэвссэн юм. Ротын дарга элдвийг үтсэн хашир хүн ашгүй ойр байж рот хам хом жагсаж амжлаа. Ангийн удирдлага бахардсан юмнууд штаб гэх нөхөн байрнаас гүцгээж ирэв бололтой. Сайд дээрээс хар бололтой. Ангийн байрлал болох асар майхнуудын хажууд буулаа. Асар том онгоц. Бөксөн онгоогоод 69 гарч ирж байх юм. Монголын цэргийн домогт дарга дорж сайдаар томилогдохдоо армийн тэргүүн штабын ганц анги болох манай батальонд зориуд сүрийг үзүүлэх бодлого барьсан юм.